дотор дэлхийн хэмжээнд 98% нас орж, нийт нас оролтын тоо 3584 болсон. Шинээр Албан, Бангладеш, Парагвай зэрэг орны COVID-19-ийн халдвар бүртгэгдсэн. Хятад улсад нас баралтууд 23-аар нэмэгдэж, 45 тохиол шинээр бүртгэгдсэн. Иран, Итали, Испани зэрэг орноос импортлогдсон тохиолдлууд хятад улсад бүртгэгдээд байна. Бага хятад улсад 80,000 гаруй тохиолдол бүртгэгдснээс 70% нь эдгэрч эмнэлгээс гарсан. За Иранд бол 743 тохиол шинээр нэмэгдсэн. Итали тохиолдлын тоо 1492 болж нас орсон хүний тоо 463 хүрлээ. Хөл хорой өчигдрөөс орон даяар тогтоох шийдвэр гарч 60 сая хүн хамрагдсан байна. Дэлхийн хэмжээнд сүүлийн өдрүүдэд тохиолдлын тоо 100,000 давж